За би бол энэ төдөө ажхийн корпорац болох гэж байгаа санааг нь бол дэмжиж байгаа. Тэгсэн ороод ирсэн хуулийнхын юмнуудыг харахаар бас хийгүү болоод байна л да. Та нар яаж бодохоор энэ хөдөө аж ахуйн дэмжих сангийн тайланд байгаа тэр хөрөнгөөр авлагыг хөдөө аж ахуйн корпорацуу шилжүүлчихээ. Тэгээд тэд нар корпорац болчоор өрн амархан барагдчихна гэж гаргалгаа гаргаж байгааг би нэгдүгээр ойлгохгүй. Хоёрдугаарт энэ хуучин метро олимпикс техник импорт чиглэл нэг бахан импорт гэж бахан худалдаа хийх нь л тэ трактор комбайн техник тоног төхөөрөмж услагааны багаж хэрэгсэл тармил ургамлын үр суулгац молгоц гэл бордо мордо гэл бахан юмнууд шатах тослох метро бензин тос зарах юм байна л тэ юм. Тэгээ эн чинь 217 тэрбум одоо төгрөгийн өртөө компани өртөө юм сан аваад тэг корпорац олчоор өрнө арилаад ашигтай ажиллана гэдэгт би илүү итгэхгүй байна. Яаж тооцоо гаргахаар ингэж гаргасан юм. Тэр сан чинь бол аж ахуйн нэгжүүдэд зээл болгоод буцаад авах гэж байгаа ийм үйл ажиллагаа шүү дээ. Тэгэд чанаргүй зээл олгосон байна шүү дээ. Буруу зээл олгосон байна шүү дээ. Эргэж төлж чадахгүй компанид олгосон байна. Тэгээ одоо өөрөөсөө энэ үйл ажиллагааг явуулахар зэрэг энийг төлчнө гэдэг иймийг яаж гаргаад байгаа юм бэ? Актив муудс эргэлтийн хөрөнгө байхгүй болц учраас энийг хийнэ гэдэг юм яриад байдаг. Хоёрдугаар тэнцэн нөгөө нэг нэмэгдхүүний байрыг солиход нийлбэрийн чанар өөрчлөгдөхгүй гэдэг л юм болох гээд байна шүү дээ. Зарчмын том өөрчлөлт гараагүй зүгээр корпорац болгож байгаа. Тэг хээхэ ка болгож байгаа байхгүй. Тэгэхэр зэрэг л одоо өөр авлагын сайжраал ингээд явчихна гэдэг ийм яриад байгаа. Энийг би нэгдүгээр төрөөс ойлгохгүй. Хоёрдугаар тэнэ хээхэ ка болчиход та нар чинь энэ хөвцөө гаргах юм байна, үн цаа судалж авах юм байна. Тэгэл энэ тууцтай байх юм байна, хөвцөө эзэмшигчдийн хуралтай байх юм байна, гүйцэт хөдөрлөгтэй байх юм байна. Ингээд бүтцэдэн данхаага яваад өгнө. Тэгээ тууц чи 9 хүн байх юм байна, тэр нь тэгээ хөдөө аж ахуйн яамнаас байх юм байна. Тэгээд яам өөрөө компани байгуулж гинэ гэсэн үг. Тэгээ энэ ч нөгөө төрөөс олгогдож байгаа хөнгөлтэй зээлмэл, хөнгөлт чөлөөлөлт тусламж энэ төр ингээд ороод ирэхээр нөгөө монополь ирэх гэж юм чин гараад энэ салбарт үйл ажиллагааг хэвэн явуулж байгаа нэг хөл дээрээ тогтох гэж ядаж байгаа аж ахуйн нэгжүүдэд татаа унгаач. Төрийн мөнгө үйлдэггүй гэдэг шиг. Тэгээ энэ тууцд орж байгаа хүмүүс чинь нэг улс төрчний нэг хамаарал өхийн нөхөр орно. Тэгээ энэ компани цаашдаа бол ашигтай ажиллахгүй байж байгаа. Тэгээ энэ сангийн юм тэгэд одоо үйл хөдлөх хөрөнгөчгүй, эргэлтийн хөрөнгөчгүй болох юм руу орно л доо. Энэ дээр яг өмнөх юм давтагдаж байгаа. Аудитын байгууллага энэ компани өөрөө сонгоно гэж байгаа. Компани хуулийн дагуу ажиллана гэж байгаа. Тэгээ компани хуулийн дагуу ажиллаж байгаа юмыг бид нар орж үзнэ. Эсвэл оншоор нь дутна. Уучлаарай, компани тухай хууль хэрэгжиж байгаа. Бид нар энэ манай ХХК туузаараа асуудал оруулах шийдцээ ингээл явчихна. Яг одоо энэ таван талаа илэрх шиг юм болно. Тэгээ энэний хараа дахиад зүгтгүүл танаа одоо үйл ажиллагаа ямар байгааг үзье гэхээр уучлаарай. Бид нар аудитоо манай гүйцэтгэх удирдлага өөрөө сонгоцсон. Тэгээ тэр аудитын дүгнэлтээр бид нар явна гээд аудитоо захиалга өгье гэж хэлдэг. Ийм юм цаашаа явах юм бол наадах чинь ингээд бодиттой ажиллаад үр дүнтэй явах ийм юм бол байхгүй баха. Бизнесийн бодит төлөөллүүдийг оролцуулаад эн чинь нийгмийн одоо нээлттэй компани болох юм бол харин хариуцлагач байх байх. Тэгээ н бүх салбартаа явуул. Тэгвэл нэг жоохон бойжгоч байгаа хэдин компаниудаа бол одоо давуу ирэхээр татчим гайхал ийм над харагдаад байна л та. Энэ хоёр дээр надад хариулт утгач. За боловчлон сайд хариулъя. Саяныхаа асуудлууд нэгтгэж хариулахгүй бол гүшүүд хэрэгэлзээ биш. За энхөр гүшүүн чидрүүн сая хамгуулаа гүшүү хэллээ. Энэ хөдөө аж ахуйн корпорац бол хөдөө аж ахуйн компаниудтай бол өрсөлдөхгүй. Харин тэднийгээ дэмжиж ажиллана. Тэрнээс өрсөлдөөд одоо машин техник оруулаад тоног төхөөрөмж оруулаад ингэж байх юм биш. Ер нь хөдөө аж ахуй дэмжих сангийн үүсэн гол үр нь үндсэн хөрөнгө юу? Хөдөө аж ахуйн том одоо үн өртө өгөхий техникүүдийг гаднаас зээлээр авдаг, тэрийг хөнгөлтөд тарааж өгдөг олон жил явагцаагаар эндээс авахулаад хүү хүүгийн өрөнд өссөн үндсэн одоо үр өссөн. А тэрнээс эргэлтийн богино хугацааны дэмжлэг үзүүлээд намар наваад их ингэхэд бол одоо аж ахуйн нэгжүүд дэмжээл явчихжээ шүү. Ялангуяа үр бордон дээр усын хөнгөлт чөлөөлт дэмжлэгийг бол энэ компаниар дамжуулаад одоо эргүүлээд богино хугацаанд яваад явхад бол өөр нэмэгдэж үүсэхгүй. Цаашдаа бол сан гэж одоо ингээд үйл ажиллагаа хязгаарлагдсан бол одоо байсныг өргөжүүлж
аж ахуйн тооцоон дээр ажиллаж одоо чөлөөтэй болгож компаниудаа газар компани мөн хөдөө аж ахуйн компаниудаа дэмж үзнэс л энэ байгуулгаж байгаа. Ер нь цааштай бол хамгийн зөв шийдэл нь олон нийтийн хяналтанд оруулж одоо 50% энэ төрлийн 51% ч одоо яг одоо паблик компани болгож ингэх нь бол зүйтэй гэсэн юм ер нь чиглэлтэй байгаа. Ийм ч учраас эхний ээлжинд тэр сан гэж одоо өглөг уйны гадар байсныг карпас болгож одоо шилжүүлж байгаа ма цаашдаа бол таны хэлдгээр бол одоо олон нийтийн хяналтанд оруулахын төлөө бас ажиллана гэдэг бас хэлъя. За, Ямсрынгийн хамгийн гүшүүн тодруулж асуу 1 минут. Хөдөөжихийн корпорац гэдэг ХХК бусад компаниудтайгаа дэмжиж ажиллана гэдэг би ерөөс ойлгохгүй. Энэ чи ХХК гэж ашигт л байгуулга байгаа байхгүй. Энэ хуулийн дээр ч нөөрэй байж шүү дээ. Компани дор дурдсан үнц чиглэлийн үйл ажиллагаа эрхлэн тармил ургамлын сорт үр жимс үржүүлэн, тэжээлийн нөөц бүрдүүлэн, газар тариалан хөдөө аж ахуй уламжлалт болон эрчимжсэн мал аж ахуй эрхлэн, трактор компани техник тоног төхөөрөмж хүлэмж багж хэрэгсэл оруулж ирнэ. Дотоодын одоо зах зээл дээр үйлдвэрлэдэг параметрыг импорт оруулж ирнэ. Гэхдээ тэгээ өрсөлдөхгүй яах ч бусны дэмжинэ гэдэг чинь би ерөөс ойлгохгүй шүү дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ 9 туузын гүшин чи хөдөө аж ахуй юмнаас тавигдчихэд ямар юмнийх нь хяналт одоо өрсөлдөхгүй юм байх юм бэ? Гуравдугаарт энэ аудитын дүгнэлт чинь өөрөөсөө сонгож яхад ямар юмнийх нь хяналт байх юм бэ? Олон нийтийн компани болж байгаа, паблик компани болж байгаа бол энийг шууд дэмжиж явах бэлэн байгаа. Энэ оруулж ирсэн төсөл дээр чинь би энэ төслийг уншиж шүү. Тэгээ та нар хувь мэргэжлийн холбооны хууль нэвтрүүлэг батлагдуулалт дээр газар тариалангийн холбоо, хөдөө аж ахуй холбоонд нь дууснууд өдөрч дөрвөн талтай байх хэрэгтэй байна. За, салдангийн хотод байх шүү. За, бодлорчлон сайдс бас хит хитэм асууя. Бодлорчлон сайдын